Нидерландын Ювант улсын засгийн газрын итгэлийн сангийн дэмжлэгээр Дэлхийн банк болон Монгол улсын байгаль орчин аялал жуулчлалын яам хамтран байгаль орчны шинжилэл хоёр төслийг хэрэгжүүлэхэд орон нутаг дахь байгаль орчны менежментийг бэхжүүлэх нь үндсэн чиглэлийг баримтлж төслийн хүрээнд орон нутгийн байгаль орчны асуудлаар эрхэлсэн мэрэгжлтнүүдийг чадахжуулах теле сургалтыг зохион байгуулж үндэсний олон нийтийн телевизээр нийт 10 гаруй цуврал хичээлийг олон нийтэд хүргэсэн юм. Энд тэдгээр цувралуудын томыг орон нутгийн байгаль орчны асуудлыг эрхэлсэн мэрэгчлэнүүдэд зориулан эмхтгэлээ. За хүндрэлтнийг бүгд нь аваад үзэх юм бодвол одоо эрт цагтаан бүр бадар эрт цаг дунд зууны үеч хүртэл бол хүндрэлтэн бол байгаль дэлхийн аргадж түүнээс болоод кишгийн болоод гойж хүртэж байсан байгаль дэлхийн ийргээр хандж байсан ерөнхий ийм дүр зэр харагддаг. Бидний өвөг дээдс маань зөвхөн таван хошуу малынхан ашиг шим байгалийнхан көрсөн дээр байгаа өвс ургамлыг ашиглаж тэр таван хошуу малаан бэлчээрээр адуулан хариулж ингэж амьдарч ирсэн ард түмэн. А нөгөө талаас монголчуудын тэр нүүдлэн амьдрах энэ аж төрлийн байгаль бол дэндүү ээлтэй байсан. Ягаад гэх юм бол гэр гэдэг монгол гэр гэдэг одоо сууц байна. Монгол гэр шиг байгаль дэлхийд хор хохирол учруулдгүй ийм орон сууц дэлхийд олдоход бэрх. Монголчууд чинь бол одоо өвлж хавар өвлж намарч одоо хаварч тусланда буугаад л одоо нүүхэд бол хуучин монголчууд маань нүүхтэй болоо бас тэр монгол хүн чинь бол бүрэн сонгон нүүхтэй бол тэр гэрээ хаан бүр ойр орчмын хог шорог ин бүрэн цэвэрлээд одоо шонгийнхаа модыг морныхоо шон хатахад бол эрхвч нүх ухна. А тэр нүхэн бол тагдн үнэ туулынхаан одоо зилээд зил татсан көгнөөн татсан тэр гадсыг сугалж яваад гадсныхаа нүхийг бол заавал шорогоор тагдна. А тэгээд бол нүүхтэй бол гэрийнхаа одоо бүр орчмын газар усанд тэр нүх дов хог шорог нь бол бүгдийн булаад ингээ цэвэрлээд явчихдаг. Тийм учраас бол монголчууд бол нэг газар сууршаад нэг өвөл юм уу хэдэн сар байгаад нүүс нь тэнд нь бол ямарч байгальд бол ямар нэгэн хохирол учрахаар зүйл огт үлддэггүй байсан. Бэлчээрээ хүртэл монголчууд бол хойртой ашигладаг байсан тэр маань тэр газрынхаа көрсийг идэрх тэр газар ургадаг ховор нандин цэцэг олон зүйлийн одоо зүйл төрлийн ургамлыг бол ургах болцоог нь хангаж өгдөг ийм уламжил байж л дээ. Дараа нь бол мал хүнгүү уух ус хэрэгтэй. Тэгэхээр зэрэг монголчуудын тухайд бол ус төдийлэн тийм эрт цагаас илбэг биш. Тэгэхээр зэрэг ус ундаан урсгал усыг нуур усыг будаг шандыг түүнийг хайрлан хамгаалах түүнд ямар нэгэн бохир бузар юм оруулахгүй байх талаар бүр тогтчихсон олон янзын цэрийн ёс журам байсан. Ус орон болгон өөр ингэсэн амьдралын хэв маяг, ёс заншил аж төрөлтэй. Харин монголчуудын хувьд эртнээс уламжилж ирсэн нүүдлийн мал аж ахуй нь одоо хүртэл оршин байгаа нь гадаад ертөнцийн сонирхлыг маш ихээр татдаг. Энэ нь монголчуудын хувьд дэлхийн бусад ард иргэдээс ялгарах онцлог болж байна. Нүүдэлчин хүмүүсийн хувьд байгаль цаг агаартай зохицсон, аргадаж амьдардаг уламжлалт ойлголт хамгийн чухалд тооцогддог. Монголчууд маань ингэ зөвхөн малаараа амьдрахаас гадна за мал байна. Малаан бол бэлчээрлдэг, тэр бэлчээр ус ургамлаан хайрлахаас гадна бас ан гэдэг байсан. Ангаан гэхдээ бол бас маш нарийн дэглэмтэй. Үүнийг бол ямар үед нь ямар амтны хитэн тоота яаж агнуул одоо эн чин нүгэл үү энэ бол газар усны эзэн хэлэгнэх үү энэ болгон бол тогтчихсон уламжлалтай байсан юм. Байгалийн хамгаалах энэ уламжлал нь олон зуун жилийн өөрийн амьдралын кив шинжээр нь болон болохгүй буян нүгэл а ингэвэл тэнгэр газар усны эзэн хэлэгнэн гэсэн энэ нэг одоо
хим хэмжүүрээр тогтоогдсон байхаас гадна бүр бидний бидэнд лав мэдэгдэж байгаагаар Чингис хааны үеийнээс эхлээд бол бичмэл хууль цаасандаа үүнээ маш сайн суулгаж өгсөн байдаг. Чингис хаан одоо 1206 онд Их Монгол улсыг байгуулж тэгээд их засаг гэдэг хуулийн улсын зарлшиг их утгаар бичүүлсэн. Их засаг хууль гэж нь бол өвс ногоорсон үед газар нөхлөх юм уу? Гал алдаж одоо төмөр тавих юм болвол бүр нэгэн гэрээр нь одоо цаазлах ийм заалт байдаг. Тэгэхэр чинь болов зөвхөн гал алдсан хүний цаазлах биш нэгэн гэрээр нь цаазлах гэдэг бол тэр үеийн одоо ял цаазар бол хамгийн дээд хэмжээ байсан. Өнөөдөр ч гэсэн Монгол улсад бол төрийн тахлагатай одоо 8 уул байна. Энэ одоо ерөнхийлөгчийн зарлагаар одоо 4 жилд нэг удаа тахилт байдаг ёс. Хөгжин ихлээр зэрэг эхний ээлжинд хүн ая тухтай сайхан амьдрах нөхцөлийг хангах хэрэгтэй. Ерөөсөө дэлхийд одоо хүн төрлөختөн бол өөрөө амьдрал юм хангах хэрэгтэй. Тэгээ энийг хангах одоо нөхцөл нь юм бэ? За эхний ээлжинд бол одоо эдийн засгийн өсөлт нь өндөр. Тэр баян чинээлэг орнууд ч нэг хамгийн сайхан амьдарч байгаа юм байна. Хүний ууж иддэг, өмсцүүддэг. Тэр унааг сайхан машины нунддаг, өндөр сайхан байшинд амьдардаг гэдэг ингээ хүний сэтгэхүйд эхний ээлжинд бол хөгжилтэй орн гэхлээр нэг тийм орнд байдаг хүний тухай л бодогддог болж. Тэгээ энэ өөрө хөгжил мө юм уу гэж. Хөгжил гэдгийг байгаль орчинтой гарцаагүй холбож байгаа нэг том асуудал бол ашигт малтмал. Ойрын 10 жилд нэг Монгол хүнд ашигт малтмалаас ноогдох орлогын хэмжээ 4 дахин өсөх таамаглал байгааг олон улсын валютын сангаас тогтоож, эрдэс баялагын нөөц аливаа орны хөгжих баталгаа болдгүй юм шүү гэж сануулсан байдаг. Тэгэхээр энэ өөрчлөлт бол ер нь одоо байгаль орчинд хүн таашгүй хэмжээгээр өөрчлөгдөж байгаа. Бидэнд харагддаг маш их том өөрчлөлт гарч ирж байна. Бичил одоо ертөнцийн тим гарцсан байна. За бидний мэддэг одоо зурм холгон 76 зурм гээл намайг жоохон байхад баг одоо мөндөл шиг шахуу зурм байсан тэр байхгүй болчих. Тэгээ ингээд харахлаар зэрэг бол дэлхийн энэ байгаль ан амьтан ургамалд бол маш том өөрчлөлт гарч ичээ. Тэгэхээр энэ өөрчлөлтийг цааш нь гүнзгийрүүлэхгүй юмсан. Яаж энэ өөрчлөлтийг багсгаж хуучин тэр ерөөсөө дэлхийн ертөнцийн байсан тэр унган төрхийн бий болгох вэ гэдэг асуудал хүн төрлөختний өмнө тавигдаад ирсэн. Энэ нь бол ядуу буурай орн байна уу? Баян чинээлэг орн байна уу? Ийм төр нь аль нь чалгаагүй тавигдаад ирж байна. Байгаль орчин өөрчлөгдөж доройтож байгаа нь ганц ашигт малтмалаас шалтгаалж байгаа юм бишээ. Ашигт малтмал хайгуул огт явагдаагүй. Өргөн удам зайд ан амьтан ховордож, ургамал бэлчээр хомсцоор байна. Хил гайлын хяналтаар хууль бусаар хил давуулахаар бэлдэж зэгсэн ховор ургамлын үндэс иш Аа амьтдын арьс эвэр эд эрхтэн илэр хураагдсан тоо хэмжээ хэрэгс хэтэрсэн билээ. Тийм учраас тогтвортой хөгжлийн тухай ярьнэгвэл зөвхөн байгаль орчин нийгэм эдийн засгийн асуудал биш. Дээр нь зан шлийн асуудал. Тэр ард түмний тухайн газар орнуудад амьдарч олон зуун жилээр амьдарч орж ирсэн тэрвэр хомтлолсон төрчлөгийг яаж авч явдгийг. Тэр ёс зан шил. Бичигдээгүй хуулиуд. Өнөөдөр бол Монгол улсын түүхэнд байгаагүй маш олон хууль гарсан. Бүх салбарт хуулиудтай. Одоо бидний ярих гэж байгаа эрдэс баялагын салбарт бол ерөөс өмнө үүсгдээгүй том том хуулиуд гараад ирж байна. Мал аж ахуйн салбарт бол одоо бэлчээрийг хөгжүүлчих юм бол болох нь бэлчээрийн тухай хууль гаргахыг гал яваад байна. Хуульгүй яваад байсан. Бичигдээгүй хуулиар явдаг байсан. А тэр нь бол ерөөсөө харьцсан биеийнхээ хэрэгцээ шаардлага үндсэндээр үйл ажиллагаа зохицуулдаг. Тэр уламжлал бол зайлшгүй байх хэрэгтэй. Уламжлал шинжлэлийн зохистой харьцаа өөрөө доктортой хөгжлийн бодлогын үндэс юм байна. Тийм учраас хөгжил гэдэг нь хүн, байгаль, эдийн засаг гэсэн амьдлах гурван хүчний холбоон дээр тодорхойлогдно.
эдийн засгийн өсөлт бол өөрөө энэ уул уурхайн салбаргүй, эрдэс байдлын салбаргүй ерөөсөө өөрөө бий явж болтгүй. Хүндрэлтний хөгжлийг бол цахилгаан гэрлүүгээ яаж болох одоо төсөөлөх аргагүй болчлоо шүү дээ. Тэгэхээр цахилгаан гэрлийг чинь гаргахын тулд зайлшгүй одоо эрдэс байлийнхаа салбар л өөрөө орж байж тэр цахилгаан арчин хүчийг гаргана. Тэгэхээр зэрэг уул уурхайн салбараас гадуур тогтвортой хөгжлийн тухай асуудал байж болохгүй. Тодруулбал ашигласан газраа нөхөн сэргээх чадвартай эдийн засгийн бодлогоор уул уурхайн салбарыг хөгжүүлэх нь тогтвортой хөгжлийн үүднээс байгаль орчиндөө сөрөг нөлөөгүй байх үндсийг хангана. Хууль хэрэгжихгүй байгаа шалтгааныг анхаарал тавихаас илүү хуулиасаа хайх хэрэгтэй. Хамгийн түрүүнд юуны өмнө одоо байгаль орчны нийт 33 хууль байна, эрх зүйн орчин харьцангуй сайн бүрдсэн байна гэж ярьж байгаа боловч яг тухайн хууль маань өөрсдөө ингээд үйлчлэхэд хангалтгүй байна. Өнгөрсөн жил ингээд байгаль орчны хуулиудад анализ хийж үзэхэд бол хуулиуд маань хоорондоо уялдаагүй, зөрчилдөөнтэй, цоорхоотой тийм байх асуудал зөндөө байгаа байхгүй. Жишээлбэл одоо төрийн байгууллагуудын хийх эрхийг заагаад өгсөн боловч үүргийн зааж өгөөгүй. Үүргийн зааж өгөөгүй гэдэг чинь тухайн хүн төрийн байгууллага хийчих болно, хийхгүй ч байж болно. Жишээлбэл бүх нийтээр мод тарих өдрийг шах чатны засаг дарганы зохион байгуулах эрхтэй л гэж байна. Өнөөдрийг хүртэл одоо өргөн хэмжээгээр зохион байгуулж байгаа зүйл бол байхгүй. Гэтэл энэ арга хэмжээг хэрэгжүүлээгүй бол тухайн одоо энэ ч юм уусны чиглэлээр авсан хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээгүй бол ямар арга хэмжээ авах юм? Одоо тэр арга хэмжээнд байдаг хуулинда. Тэгэхээр хэрэгжүүлсэн ч дур хэрэгжүүлээгүй ч дур юм чинь байгаль орчны хууль хамгийн эхлээд төрийнхөө байгууллагаас дээд түвшнээс хэрэгжиж эхлэх хэрэгтэй. За дараагийн нэг асуудал нь бол байгаль орчны зорилт төр зарцуулах ёстой хөрөнгийг тухайн зорилт төр нь зарцуулдаггүй. Цалин хөлсч байдаг юм уу? Нэг сумын одоо засаг даргын тамгийн газрын засварын хөлсөнд ч байдаг юм уу? Эмнэлгийн машины хөлсөнд явдаг. Гэтэл усны төлбөр, газрын төлбөр, айн төлбөр, ангийн нөөцийн төлбөр гэдэг чинь зөв шанхур ашигласны төлбөрийн тодорхой хувь орон нутагт орж ийн, усны төсөлд орж ийн. Тэр чинь эргүүлээд тэр шанхрыг хамгаалахад зарцуулж явах ёстой. Гэтэл тэрийг өөр зорилт төр зарцуулдаг. Яг ийм арга хэмжээ, ийм одоо хууль хэрэгжүүлэхгүй байгаа албан тушаалтнд авах хуулийн дээр нь заалт байдаггүй. Хуулинд нь зөвхөн тунхагийн чанартаа оруулаад өгчихсэн байдаг. Гэтэл тухайн ажлаа хийгээгүй авч хэрэгжүүлэх арга хэмжээгээ авч хэрэгжүүлээгүй ямар ч арга хэмжээ авахгүй юм чинь тухайн одоо албан тушаалтнууд хуулийг хэрэгжүүлэхгүй л байна. Одоогоор өнөөгийн мөрдөж байгаа байгаль орчны хуулиудын одоо яг санкц хэсэг ч юм уу арга хэмжээ нь дандаа эргэнлүү чиглэлсэн. Иргэн аж ахуй нэгж байгаль орчны хуулийг хэрэгжүүлэхгүй бол тэдээр торгоно, тэгж хаана, тэгж зогсоон гэж байгаа хэрнээ. Шат чатны иргэдийн хурлч байд юм уу, шат чатны засаг даргач байд юм уу, хуулийг хэрэгжүүлэхгүй байхад авахар хамжи тодорхой бас. Энэ бол хууль хэрэгжихгүй байгаагийн маш том шалтгаан, маш том шалтгаан. Дээрээс нь хуулийн дээр хэн тайлгнах юм? Тайлгналтыг хаана хэлэлцэх юм? Тайлгналтыг хэлэлцээд тухайн хуулийг хэрэгжүүлсэн эсэх тайлгнал хэлэлцээд авах арга хэмжээч гэх юм уу? Тийм асуудлууд өөрөөр хэлбэл хуульд байх ёстой бүрдэл хэсгүүдийг манай хуульд бол туу одоо оруулсан байх юм байна, оруулж баталсан байх юм. Тийм учраас хууль хэрэгжихгүй байгаа шалтгаан бол олон төр. Гэхдээ бас олон шалтгаан биелдэ. Одоо жишээлбэл газар нутаг том, өргөн уудам, хүн ам зүүн, дээрэс нь одоо юу гэдгийг бас хяналт тавьж байгаа байгууллагууд нь хурж очих унаа, машин, бензин, тос хурж очих боломжоос эсвэлээд бол олон шалтгаан бий. Гэхдээ маш том шалтгаан бол хуулиндаа өөрт нь байна. Ашт малмын тухай хуулийн дээр жишээлбэл ингэж байж байгаа байхгүй. Аж ахуй нэгж байгууллага хэрвээ хуулийн хэрэгжилээгүй байх юм бол байцаагт үнэлт гаргасны дараа шүүгч арга хэмжээ авах. Юу хэрвээ төрийн албан хаагч албан тушаалтан ашт малмын тухай хуулийг хэрэгжүүлээгүй бол одоо усын байцаг шууд сая төгрөгөөр сая хүртэл төгрөгөөр торгоно гэсэн зүйл залт байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл ганцхан ашт малмын хуулинд төрийн албан хаагчдад дарга хэмжээ авах зүйл залтыг оруулж гисэн. Гэтэл тэр ашт малмын хуулинд оруулсан зүйл залт нь Монгол улсад хэрэгтэй ч юм уу байгаль орчныг хамгаалахад хэрэгтэй юм болов гэтэл нөхөн лицензэн саналд 30 оны дотор хариу өгөөгүй бол сумын засаг даргаагч гэдэг юм уу аймгийн засаг даргаагч гэдэг юм уу дандаа аж ахуй нэгж байгуулгын эрх ашгийг хамгаалсан. Түүнээс биш нөхөн сэргээлт хийлгээгүй бол гэсэн зүйл залт биш байхгүй юу. Тэгэхээр ач холбогдол талаас агуулгын талаас ач холбогдол талаас тэр бол Монгол улсад хэрэгтэй биш. Лиценз эзэмшиж байгаа аж ахуй нэгж байгууллагуудад хэрэгтэй тийм зүйл залт орсон байна.
За сүүлийн энэ уур амьсгалын өөрчлөлт бол маш их хүчтэй явагдаж байгаа. Ер нь бол энэ сүүлийн 5 жилд бол маш их одоо ган болж байгаа асууд нь бол үнэхээр сүүлийн одоо 1 жил 5 жилийн дотор 3 удаа давтагдсан байдаг юм аа. Энэ ган болоод энэ дулаалт ихсэж байгаа, цөлжилт явагдаж байгаа гэдэг маань ерөнхийдөө энэ дэлхийн даяараа уур амьсгалын бол энэ дулаарч байгаа. Тийм ээ, хураашилт их явагдаж байгаа гол асуудал юм байна. А энэ мод янз бүрийн одоо зөүлүүд бол энэ одоо цаг уурын уур амьсгалын бичлэгийг бол өөрөө агуулсан байдаг. А сүүлийн үед бол одоо манай эрдэмтдийн судалгаагаар бол одоо модны жилийн цаг эргээр бол үндсэндээ тэр дулаалт одоо хэдийн үед ган гач болж ирсэн, ямар үед нь одоо хураашилт их болсон гэдэг бүх мэдээллийг бол авч боловсруулдаг аюул ажиллагаа явагдаж байгаа. А ер нь цөлжилт явагдаж байна л гэж энэ цөлжилт бол явагддгаа явагдцсан. Одоо хамгийн гол нь энэний эсрэг яаж тэмцэх вэ? Ямар үйл ажиллагаа явуулах вэ гэдэг одоо шатанда явагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ цөлжилтийн эсрэг яаж тэмцэх вэ? Энэ дулаалтаа яаж тэмцэх вэ гэх тийм ээ? Энэ асуудал мэдээж дулаараад байна, агаарын бохирдол ихсээд байна, хур дундас хомсдож байна. Одоо чийгний хэмжээ маш их байна гэж яригдээд байгаа. Энийн эсрэг ямар юм ногоон байгууламж болох ёстой. Ногоон байгнууч хотын ногоонч ба одоо говь хээрийн нөхцөлдч ба хаанч байсан ер нь бол мод сөвгөл тарьж ургуулах асуудал байгаа. Сүүлийн үед мод тарих хөдөлгөөн санаачлага ихэд идэвхжиж мэрэгжлийн байтугай мэрэгжлийн бос хүмүүс төрийн бас байгууллагууд ихээр оролцох болсон. Энэ нь нэг талаасаа сайн боловч нөгөө талаасаа бас учир дутагдaltaй байна. Учир нь эдний ихэнх хэсэгт нэг буруу ойлголт байдаг. Тэр нь модыг уулнаас авчраад угсан нүхэн суулгаад орхичхоор ургачдаг гэсэн ойлголт юм. Гэтэл энэ бол ямар нөхцөлд ямар хэмжээний модыг хэдий шилжүүлэн суулгаж арчлах вэ гэдэг асуудал өөрөө мэрэгжлийн технологид бас стандарттай. Энэхүү мэрэгжлийн чиглэмжтэй асуудал нь дотоод хотын ногоон байгууламжийг хөгжүүлэх, ойжуулалт, цэцэрлэгжүүлэлт хийхэд ч ялгаатай байдаг юм. Ер нь энэ ой яагаад төмөр гараад байна? Яагаад огтлтонд өртөөд байна? Хортон шавж яагаад гарчна гэдэг нь энэ бол тухайн одоо манай ойн одоо ерөнхий төлөв байж маань жоохон тийм доройтлт орсон шинж яахгүй. Энэ яагаад гэвэл 80 оноос өмнө бол одоо үнэхээр ой ажихнууд бол энийг хамгаалаад, үржүүлээд, ашиглаад явдаг байсан. Гэтэл энэ зах зээл шилжсэн сошиал бол их хэмжээний мод хүмүүс огтлж байна. Дээрээс нь самар жимстийг зориулт дээр ой гинтэж байна, тийм ээ. Аа тэр огтлж байгаа хүмүүс нь мэдээж одоо сор модыг маш сайхан тийм шилмэл модыг огтлно. Тэм мөри тахир модыг огтлохгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр сор моднууд чинь нөгөө үрийн гарт сайтай үр өгдөг сайн чанарын мод нь огтлтонд нөртж байгаа. Энэчлэн нэг талаас байгаль цаг уурын, нөгөө талаас хүчин зүйлийн нөлөөгөөр ойг хамгаалах, зөв зохистой ашиглах тухайн асуудлыг менежментийн төвшин шийдвэрлэх шаардлагатай болж ирлээ. Менежментийн ажил нь бол одоо маш сүүлүүд бол нөхөрлийн хэлбэртэйгээр бий болж байгаа. Энэ нөхөрлүүд нь бол одоо бий болсноор бол тухайн одоо нэг тухайн нэг ойн одоо газрыг бол өөн санг эзэмшиж аваад тэрэнд бол өөрийнхөө одоо яг менежментийн чиглэлээр төлөвлөгөө олсруулаад тэндээ бол ойн чиглэлийн үндсэн үйл ажиллагаа явуулах тул зорилт чиглэж байгаа юм аа. За ой менежментийн төлөвлөгөө гэдэг нь үндсэндээ тэр ойг зөв зөвхөн ашиглах, тарьж ургуулах, тэнийг мөн зөв зөвхөн ашиглах тийм ээ. Тийм баримт бичгийн нэг хэлбэр юм. Төлөвлөгөө нь бол ерөнхийдөө ой нөхөрлөл, аж ахуй, хэсэг, сум дүүрэг, аймаг, улсын ерөнхий төлөвлөгөө гэсэн юм үндсэн хэсгүүдээр бол ангилах ёстой. Ой менежментийн улсын ерөнхий төлөвлөгөөг байгаль орчны яамнаас боловсруулах, засгийн газараар баталгаажуулаад хэрэгжүүлэхэд хяналт тавьж байдаг тул ой нөхөрлүүд энэ талаарх мэдээллийг гишүүддээ хүргэж мэдээлэл сургаж байх ёстой. А тэр цаашлах юм бол мэдээж тэр ойг ингээд авчлаа шээ тийм ээ, тэрийг хамгаалж байна, ашиглаж байна тийм ээ. Дээрээс нь одоо жижиг одоо төсөл бичээд тэрнийхээ дагуу тухайн одоо байгууллагын яам тамгуудаа хандаад тэрийгээрээ хэрэгжүүлж бас орлого нэмэгдүүлж болно. Тэгээ хүмүүс одоо бас сүүлийн үед буруу ойлголттой байгаа л да. Тухайн одоо ойн санг эзэмшээд авчлаа гэх юм бол тэрийг огтлох тийм ээ. Шууд ашиглах одоо ойлголт төрдөг. Гэтэл бол тэр бол ашиглах огтлох биш, хамгийн гол нь тэрийг одоо ойн сангаа хамгаалаад, үржүүлээд дагалт байлгаа зөв ашиглаж дээрээс нь тэр одоо ард түмний одоо ойлголтонд бол одоо энийг одоо ингэж ашигласнараа ийм үр дүн төрнэ гэсэн тийм ойлголтыг бол одоо хүлээх ёстой юм байна маа.